Сайн байцгаана уу үзэгчдээ. Бид өнөөдрийнхөө мэдээлэл сурвалжлагаар тэргэнцэртэй иргэдэд тулгамддаг асуудлуудыг хөндөж байна. За тэгэхээр хүн болгон өдөр тутамдаа хороо болон хорооны өрхийн эрүүл мэндийн төвөр бол үйлчлүүлэх зайлшгүй шаардлага бол гардаг байгаа юм. За тэгэхээр энэ ард харагдаж байгаа одоо энэ тэргэнцэртэй иргэдэд зориулсан одоо хорооны өрхийн эрүүл мэндийн төвийн зам бол байна. За тэгэхээр энэ дээр бол тэргэнцэртэй иргэд ганцаараа бие даагаад оролцох одоо ингээд үйлчлэгийг төрийн үйлчлэгийг авах боломж байна уу гэдгийг одоо та бүхэнд илүү ойр байлгах үднээс одоо би өөрөө ингээд тэргэнцэр дээр суугаад одоо явж харуулъя. За одоо ийш ингээд ганцаараа гарч үзье. Ой эн чин юу энэ голынхны хүнд зориулсан шатны унлаа штэ. Эх гарч болох нь үгүй. Юу вэ туслаар эн чин юу вэ? Йоо. За тэгэхээр түрүүн бол яг энд бол харсан бах тэргэнцэртэй иргэн бол яг өдөр болгон өдөр тутамдаа ингээ хажуудаа хүнд агуулдаад явна гэдэг бол бас хэцүү. Тэр хүн бас нэг амьдралаа бас ажил хөдлөмөр эрхлэх бас асуудал байна. За ингээд сая харсанчлаа ингээ ганцаараа болвол ингээ нийгмийн харилцаанд ороход ингээ унаад бэртэж гимтэх асуудал бол ингээ алхам ингээ нэг хүний хамгийн одоо өдөр тутамдаа үйлчлүүлдэг өрхийн эмгэгтэр хүртэл ийм хүндээ ээлгүй тэргэнцэртэй иргэдэг одоо эрхийн юусоо хангаж өгөхгүй юм шигтэй ийм байна. За одоо үнэхээр ганцаараа явж чадахгүй байгаа юм чинь би хүний тусламж аваад ингээд хүнээр төрүүлээд явж үзье. Төлхөнөд нэг төрөөд өгдөө. Хоёлаа нэг яваад үзье да болох нь. За одоо тэгвэл өдөр тутамдаа ганцаараа явж чадахгүй юм чи за хүнтэй яваад үзье. Хүн туслаад одоо би чи яах ёстой вэ? Энэ голынх нь энэ ингээд тулаад байгаа байхгүй юу? Одоо энэ тийг яах ёстой юм? Ингээд тулаад байгаа байхгүй юу? Одоо ганцаараа бол ингээ хоошоо унах, бэртэх асуудлууд бол энд үлдэн. Яваад авах чим баг балга юм лөө. Энэ гарахгүй байна. Энэ урс энэ бүр толчлаа шүү дээ. Уртлаа. Хоошоо нүргүүл. Энэ бол бүр яаж. Эн дээр ингээ за гарчлаа гэж бодоход одоо буцаад яг яаж буух вэ гэдэг асуудал байна та. За яаж игээд бол нилийн одоо хүч гарга зарцуулж ийж гарч ирлээ. Та бүхэн түрүүн бол харсан бахийг энэ байгаа энэ тэргэнцэртэй иргэнэ төрж явж байгаа хүнийхэн шат нь бол ингээд стандарт хангахгүй одоо ингээд тэргэндээ тулж гин. Дээрэс нь хит огцом өксүүр ухраас бол ийшээ гарахад бол маш их хүч шаардж байна. Энд бол ягаад ганцаараа гэх юм төлөвт ингээд хоёлаач бол гарах боломжгүй. Тэргэнцэртэй иргэн тэр болгон цай хүчтэй бяртаа эргэтэй хүнд агуулад явах хүмүүс байлаа гэхэд хүүхдэрээ окнороо төрүүлээд явах ч хүмүүс байгаа. Тийм хүмүүс бол ийшээ яг иймэрхүү замаар бол гарах ямар ч боломж алга байна. Ардны орчим нь одоо төр болон байнгын тэргэнцэр эргэлдэг хүмүүс байгаа Монгол улсын хэмжээнд. Тэгээд тулгамдаг асуудал бол ерөөхдөө л нийгмийн харилцаанд бусдын адил одоо оролцож чадахгүй дэд бүтэц одоо барилга зам талбай нийтийн тээврийн хөтөмжийн хөдлөс болоод нийгмийн харилцаанд оролцож чадахгүй байгаа гэдэг. Нийтийн тээвэр те одоо өглөө парк шинжилэл одоо жил болгоно лохтын цахилгаанаас зам тээврийн ямаас ингээд парк шинжилүүд тэгээд нийтийн тээврийг шинжилж байгаа. Гэтэ ингэж шинжилэхдээ яг нөгөө хөгжлийн бишэлтэй хүмүүст хүртээмжтэйгээр яг тэргэнцэртэй хүмүүс орж болох боломжтой тийм автосуудыг л авчих юм бол энэ асуудал шийдэгдэх гэдэг. Тиймээс одоо бидний нөгөө нийгмийн халамжийн тэтгэмжийг нэмэгдүүлээд юм уу биднэрт зориулсан тусгай ажлын байр бол ерөөсө хэрэггүй. Зүгээр л энэ автобус нь ингээ хүртээмжтэй байх, зам талбай саадгүй байх, бүхэл барилга байгууламж одоо нэвтэрч орох боломжтой байх. Ийм байх юм бол бидний энэ тусгай ажлын байрн дээр ажиллах шаардлагагүйгээр одоо танай дэл үзэс ч юм уу эсвэл аль нэг эмнэлэгт эсвэл аль нэг төрлийн байгууллагт ороод энэ хүмүүс ажиллая гэвэл нөгөө бусдын адил одоо эрхээ эдлээд дээрэс нөгөө нийгмийнхээ өмнө үүрэг хүлээгээд иргэн хүнийхээ үүргийг хүлээгээд улстай татвараа төлөөд ингэж явах боломжтой. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд нийгмийн халамж бэлэн мөнгийг төр албан тушаалнаас гуйхаас илүүтэй тэмдэг зориулсан нээлттэй стандартад нийцсэн зориултын налуу зам тэмдэг тэмдэглэгээ хийж хэвг олон жил шаарцаар ирсэн. Гэвч шинэ баригдаж байгаа барилга байгууламж зам дэд бүтцээ ашиглалтанд оруулахдаа зорилт бүлгийн иргэдийн санал хүсэлтийг хайхралгүй ингийн иргэдэд зориулсан байрж байгаа нь нийгмийн ялгарлан гадуурхалт юм а. Хөдөлгөөний бэрхшээлтэй иргэд өдөр тутамдаа хэн нэгнээс тусламж авахаас илүүтэй өөрөө бие даан нийгмийн харилцаанд орохыг чухалчилдаг. Гэтэл ганцаараа бие даан нийгмийн харилцаанд орох нь бүхэл гэрийнхээ үднээс эхлэн асуудлуудтай тулгарч байна. Үүний энгийн нэг жишээ нь тэдэнд зориулсан нийтийн тээвэр байхгүй учраас заавал хүн гуйж ховын унагаараа зорчдог. Үүнээс гадна иргэд төрийн болон эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах хамгийн ойр байдаг хороо өрхийн эрүүл мэндийн төвийн налуу зам шаардлага хангахгүй байгаа юм а.